Зангаа академи чадвараа хөгжүүл, ирээдүйгээ бүтээ. Сайн байцгаана уу? Зангийн академитайгаа хамтран хүргэж байгаа зочлох үйлчилгээний цуврал сургалтын эхний хэсэг болох үйлчилгээний ажилтнуудын суурь чадамжийн сургалтын танилцуулгыг хүргэж байна. Үйлчилгээ гэж чухам яг юу вэ? Үйлчилгээний онцлогийн талаар, хоолны үйлчилгээ болон хооллох хэрэгцээ хоёрын ялгаа, ажил үйлчилгээний явцад зочинтой хэрхэн харилцах талаар, мөн түнчлэн үйлчилгээний явцад инээмсэглэл ямар чухал байдаг талаар мэдэх бөгөөд зөв инээмсэглэх техникийг сурах болно. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. Сургалтыг сонирхож үзээрэй. Зангаа академи чадвараа хөгжүүл, ирээдүйгээ бүтээ.